Hi guys. Тэгэхээр би бол нэг тийм Аргус маргус чов ч юм уу сүүн мөн дээр гарч ирэл шууд алчихдаг нэг тийм item нууд угсардаг шүү дээ, тий. Одоо би яг тэр item уудыг баатрууд дээр угсарч үзэж байна. Би гэхдээ ихэнх нь өөрөөс. За, эхлээл бол мэдээч бэс дотор нь гусцдаг гэх юм байгаа. Ааргуус байгаа. За, MP нөөц гэж байна. Би сайн мэдэхгүй болохоор уг нь би энэ дээр угсардаг гэсэн. Одоо энэ дээр дэмэг гэхээр энийг сонгоно л доо. За, зэлэн гурав багцтай байна. Жонк дээр угсар. Жонк дээр шүү. За, юм санд бол ордог байх та. Энэ бол би энэ бол юу даа? Энийг аваад би за би item бол энэ за. Энэ за. Энэ. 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 Тийм гэсэн. Гэсэн чи тий. Энэ өөр item авсан. XP-н дээр авсан. Яа, шууд үзье л гэж. Өө за. Өө, энэ тайж юм лээ. Өө, ижин үзэхгүй юм уу? Өө, бүр тэн дээр очив. Чи зүгээр өгч чадахгүй юм уу? Өө, өө, шок. Өө, ижин бүр тэнцний шок үзэл. За, ямар санд голдоо ивжэн хүлээгээ зогсно. Надад бол энэ item байна зөө. Ивжэн бол их цустай баатар тэгсэн цусаа скамддаг байгаа. Нэр ёо. Ёо, this god. Энэ ардаа. Ёо, бүр итгэж чаддаггүй шиг. Хөөе. Түл бэс дотор нь 30 гэсэн үг үү? Ийм аймар өндөр damage тэй. Don't ever say Арай болохгүй юм уу? Арай болохгүй юм байна. Уучлаарай, уучлаарай, андуурч, хүн андуурч, тий, хүн андуурч. Явж болно. Одоо дуу болоод тэмдэж. Өө, манай байхгүй. Бүр тэр доор очно. Ой, энд. Бас нэг аргус дээр би бас нэг юм ойлголоо. Нэгт бол аргус shall survive. Одоо ингээ хүн зодож ийн гэж бодъё л доо, тий. А хэрвээ энэ item ыг авсан байхад та цусаа бүтэн үлдэхгүйгээр штэ. Дайснаа алцгаад ногоон цусаа түүл үлд чинь 50 секунд байхаа биш болно. Харин та And violence nourish. цусаа энэ ногоон цусаагүй юу шар цусаа дуусгах юм бол штэ. Үлд чинь штэ. Overbearing clerics. Тийм секунд нь багасахгүй гэсэн үг. Манай Южон зүгээр аялах их дуртай юм. Өө бүр. За, Аргус дээр бол би яаж ч энэ item үргэлж өгсөх юм байна. За, одоо бол мэдээж TikTok-оор алдартай суун гэдэг. Суун бол мэдээж бүр маш өндөр damage тэй гэж харуулдаг. Гэхдээ одоо бол надын зохиосон item дээр хэр хурд алах доо. Би өөрөө ихэнх нь зохиогоо зөө. Энэ биш ээ. Өндөр damage гэхэд энийг л уусаа шүү дээ. Тэ? Тэгээ энийг авчдуу. За, Spire бол юм энэ Spire. За, ямар санд өндөр damage гэхэд энийг л 80 болгоно. Тэгээ энийг нэг зохихын тулд авна. Энэ дээр энийг болгохын тулд авна. Хурдан зохих хэрэгтэй болно. Тэгээ энэ чинь за. What? My God. Сум бүр яг үнэндээ алуурчин байгаа юм лээ.. Унаач, унаач, унаач. Tower ямар ойцдог юм бэ? Сая хэр хурдан алсныг та хэд одоо хараарай зөө. Ганц л цохино. Одоо эргүүлээд болохоор гол. Өө энэ. Ой, яг бол зүгээр нэгэ шидэх хүмүүс алаад байхгүй шүү дээ. Маркс талаар л энийг шидэл ийз юм бэ. Ой, тэр ямар азтай нэ. Одоо би чамыг яг ийш шууд ганц л хайж. Хаана нэ? Тэр. Йоо, юужин бүр аялдгаараа алдартай наацлаа. Одоо бол ганц л. Одоо ганц л. Яг бисэсний гарсан нэг алж үзье зөө. Йоо, би өмнө тилттэй болгочихлоо. Ялах нэг бол. Одоо тилт хэдэн гэж бүр ганц зогссон юм. Tower дотор нь бол сая ийц нухсан. Тас үхлээ юм. За сум нь бол саний item бол 100% зөв юм биш үү? Йоо. Тийм их зуртаах нь их тайшээ. Тийм их баатрыг бүр хэдхэн зохиолсон. Би бол Гүсэн дээр бол гайгүй юм аа. Өө надад скин авчив. Ее. Бро item өсөрчжээ. Бро эмбл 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 эмбл. Эмбл гэж. Гүс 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 гүсян гүсян тэр. За энийг энэгээр өсгөнө. Маш хурдан амжилт энэ үнэн. Энийг энэ дээр болох ч дөө. За. Өө төрөнгүүд шууд ална гэж байхгүй шүү. Энэ шууд юм би. За, өсөрнө. Тэгэхээр л ямар ч чинээс 1 2 3 чинээс 1 1 1 энэ яруу юм аа. Энэ үгүй үгүй энэ. Чинээс лорд таалагдсан. Пүү, өгдөггүй наацаа. Бам. За, энэний дараа чов харуулаад аалав амжиж тэр зүлгийг харуулж. Гэл зэрэгээрээ. Гэл зэрэгээрээ. Тийс мүү? Бэж байгаарэ. Бүр аймар амархан юм. Бис татсан нэр усахгүй. Тэгвэл надад нэг санал төрсөн. Оо, ингэж сутгаад. Ой. Үгчлээ чи. Пүү. Йоо, бодод өгöd. Үгүй наад юм. Гүсэн бол яагаад ч хэрэггүй юм. Би өөр гүсэн юус тоглохгүй байгаа. Өөр юм бэ. Юулийн чи надын бүр жинхэнэ гарын баатар үстэй. Хаана энэ дурак. Оо, дуракч. Оо, За энийг дараа хурдан зудна гэсэн тий. Тэгэхээр ийшээ хурдан алхахын тулд за энэ бол оны хит item. Оны хит item. Оны хит item. Inspire. За энэ чинээс хоёрыг авна. Гурав нэг цохихын тулд энийг авчих байх, энийг цохих, энийг авах байх. За тэр нь довтлохоос би энийг авчих шин. Өө тил тил. Өө гал. Өө гал. Өө бүр үнэндээ гоё зүйл байсан. Өө энэ Жүлиан нэг ус нэг үзье чи яах юм нэг эсрэг нэг. Өө гал. Өө бүр шок. Бүр ята яг ингэдэг Жүлиан би бол ийм аймар баатар гэж бодоогүй шин. Ингээд алхахад гараад ирнэ. Энэ гэхдээ бас нэлээд муу зохицол баг тий. Тэгээ ингээд би дотор нь хуслаа гэсэн ярих юм уу? Удаан зад болж аргагүй л дээ. За манай юу болсон? Гэхдээ зогсоод мэддэг. За одоо л үсээ би бүр подод хоёр удаа өгөх гэж ногоонд орж байна. Тэгж юм бол өлтөд дараагаад тэгээд цусаа аккаунт хэлэхээр бол яагаад юм бэ? Одоо юу ёо. Ийм юу юм юм. За тэгээ одоо амрах баатар байгаа юм уу да. Надад одоо ганц л баатар үлдсэн. Надад жинхэнэ гарын баатар тий. Чов ч ах уу. Човгоос ч ямар баатар надад дээд штэ. Тэр нь бол хэн лээ? Нөө нэр нь бадаг. Гал энийг авна. За энэ бол зүг байгаа. Ингээд за би бол шал өөр энийг авна, энийг авна, энийг авна, энийг авчи, энийг авчи, энийг аваад боллоо. Иги чи яах юм? Хийж ярээ. Одоо би зүгээр ультаа дарахгүй үзүүлэх үү? Энэ ультагаа зэт энийг ерөөс дарчих. Энэ ерөөс санаа хэрэгчгүй. За ком ком. Хаавтал өгсөн шүү. За тэр. За нүрээ ингээ item дуусчихлаа гэх юм. Нэрээ ультаа хийхдээ зөвхөн ультаар ална гэхээр энэ хэрэгтэй юм байна. Ультийнхаа цохилтыг хөрөх энэ ууж. Чинээс түл хоёрыг авах байна. За за хамгийн сүүлийн item бол авчих. За за. Пүү амар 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 битгий надад авчихлаа. За жижиг нь бол бичлэг бол.